За намайг Цэрэн Дулам гэдэг Max Group-ийн Master Foods компани гүйцэтгэх захирлаар ажилладаг. Ажлаа аваад бас удаагүй юм шинэхэн захирал байгаа. Миний хувьд бол Max Group-ийн худалдаа аялал жуулчлалын кластерын компани болох Max Center компани анх дунд чатны менежерээр ажилд орж исэн. Burger King-ийн яг рестораны ерөнхий менежерээр анх ажилд орж исэн. Тэгэхээр энэс хойш одоо 10 жилийн дараа гэхээр манай Max Group маань хоол үйлдвэрлэл үйлчлэгээний чиглэлээр авалдаг олон компанитай. За тэгэхээр энэ компаниудынхаа нэг болох Master Foods компани буюу яг хоол үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани гүйцэтгэх захирал болсон байгаа. Эндээ бас их талархаж одоо хичээж ажиллах хэрэгтэй байна гэж бодож байна. За Master Foods компанийн хувьд бол манай үүсгэн байгуулах захирлуудын бол бас хамгийн анхны хийжсэн бизнесийн үргэлжлэл болсон компани байгаа. За тэгээд хоол үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулаад бас олон жилиг давтсан. Тэгэхээр манай компани чиглэл гэх юм бол хамгийн нэгдүгээр тал нөгөө хөлдөөсөн хүнсний бүтээгдэхүүний 15 нэр төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа Амтшил брэнд байна. Тэгэхээр мэдээж Амтшил брэнд маань одоо импортын хүнсний бүтээгдэхүүнүүдийг орлох хувьд одоо амттай, шин ийм бүтээгдэхүүнүүдийг бол үйлдвэрлээд, хөгжүүлээд ингээд явж байна. За мөн Master Foods компани Бэрлэн Зоог буюу хүмүүсийн сайн мэддэг Бэрлэн Бургер нэртэй байсан энэ хоолны газрыг бол ребрендинг хийгээд энэ Бэрлэн Зоог нэрээр бол одоо 5 салбартай үйл ажиллагаа явуулж байна. Миний яг үндсэн мэргэжил бол хоол хүнсний инженер мэргэжлээрээ одоо бизнесийн байгууллагад ажиллаж байгаа маш том давуу талыг бол өөртөө үүсгэж чадсан. Тэгэхээр ажлын байран дээрээ өсөж хөгжих, тасралтгүй суралцах, өөрийгөө хөгжүүлсний үр дүнд өнөөдрийн одоо миний карьерийн үнцийн бол шууд холбоотой гэж ойлгож байна. Хамгийн нэгдүгээрт бол мэргэжилтэд дуртай байгаасаа гэж боддог бүх залуучдыг. Тэгээд мэдээж нөгөө дуртай байгаа хүн чинь өөрөө илүү их бүтээлч нөгөө бүтээлчээр хандсан ажлын үр дүнд бол дандаа эерэг юм үр дүн гарч идэг. Тэгэхээр хүнс хоол үйлдвэрлэлийн салбарт бол дурлаж ажиллах юм бол илүү их сонирхолтой. За хүнээс бас асар их хөдөлмөр шаарддаг хэрнээ бас илүү эерэг үр дүнгууд дандаа хүлээж идэг ийм онцлогтой. Тийм учраас би ажилдаа дуртай байгаасай, дурлаж ажилласай гэж хэлмээр байна. За мэдээж нөгөө хамтын үнцийг нэг бүтээлцээд илүү сайхан Монголыг бүтээлцэх одоо нэг эдисэн болж ажиллаж байгаа та миний хувьд бол бас талархдаг, баярлдаг. За группээрээ бас бахархах энэ сэтгэлийг төрүүлдэг.